Улс орны социализмаас ардчлал, чөлөөт зах зээл шилжсэн сүүлийн 20 жилийн хугацаанд улс орны нийгмийн эдийн засгийн бүхэл салбарт өргөн хүрээний өөрчлөлт, шинжилт гэгцэрсэн. Энэ нь номын салбарыг тойроогүй дараад гарсан. Өнөөдрийн байдлаар манай улсад нийт 1500 гаруй номын сан үйл ажиллагаа явуулдаг. Үүнээс 344 нь нийтийн, 286 нь ихтэй сургууль, 36 нь мэрэгжил сургуулийн үйлдвэрлэлийн төв, 638 нь ерөнхий боловсролын сургуулийн, 37 нь албан байгууллагын, 30 нь хилийн цэрэг хүрээлэнгүүдийн номын сан гэсэн нэртэйгээр үйл ажиллагаа явуулсаар байна. Эдгээр номын сангуудаас нийт ингээд тодтолтой 344 номын сангийн удирдлага болон номын санчдыг засгийн газрын 2008-аас 2012 оны хөтөлбөрт тусгагдсан зорилт үүргийг хэрэгжүүлэх үүднээс Монгол улсын үндсэн хууль заасан хүний эрх буюу хүмүүсийн унших мэдэх боломжийг номын сангуудын дотоод журам хаахгүй байх. Мөн номын сангуудын төсөв өмнөх жилүүдэд ихтэй харьцуулахад илүү батлагдсантай холбоотой гэцэрийг харгалзан уншигчийн бүртгэлийн хурамжийг тэг болох боломжтой хэмээн нацаг төржийн нэрэмжит хотын нийтийн төв номын сангийн мэдээллийн технологийн мэрэгжилтэн бэлтгэсэн үзсэн байна. Тиймээс тэрээр өргөн хөгжлийг дэмжигчэлд Монголын 344 нийтийн номын сангууд уншигчийн бүртгэлийн хурамжийг тэг болгоцгоо хэмээн уриаллаа. Нэгэнт төсөв хөрөнгийг чинь усын төсвөөс тодорхой хэмжээнд хангалттай болгочлоо. Нөгөө талдаа дэлхийн улс орнуудад нийтийн номын сан гэдэг нь төсөв болон хандивлагч нараасаа бүрэн санхүүжиж мэдээллийг хүн болгон тэгш хүртэг эрхийг олгож өгдөг мэдээллийн байгууллага юм аа. Мэдээлэл гэдгийн ард бол ном нь байна, захин мэдээлэл нь байна, интернет нь байна. Мэдээлэл гэдэг нь юунд дэрч байж болно. Тэр мэдээлэл нь тэр болгоныг хүн бүр тэгш хүртэх хэрэгтэй. Би хүн бол төрснийхөө хувьд. Тэгэхээр дэлхийн бүх орн энэ үзэл баримтлыг 1994 онд нийтийн номын сангийн тунхаглал гэдэг зүйлийг ЮНЕСКО-гоос батлан гаргасан байдаг. Тэгээ Монгол улс бол тэр үед анхааралтай авч үзэж байсан хэдий ч зах зээлийн төсөв хөрөнгөний дутагдалтай үед тэрийг ажил хэрэг болгож чадаагүйгээр өнөөдөр хүрсэн байгаа юм л да. Тэгээд мөн дээр нь Монгол улсын засгийн газар одоо өрх бүрийг дэмжиж гэж яхад бид нар өрхийн одоо 3 гишүүн, 2 гишүүн, 5 гишүүн, гишүүн болгон өөр өөрийн мэдээллийн хэрэгцээ шаардлага байгаа. Би ажилд орох гэсэн, би мэрэгжлийнхаа чиглэлийн номыг унших гэсэн, би өнөөдөр улс төрд сонгуулаа яаж өхий, би хувийнхаа амьдралыг яаж дээшлүүлвэл хаана ямар боломж гараад байгаа. Энэ бүх төр засгаас гаргаж байгаа мэдээлэл болон аль нэг зүйл ном сонин сэтгүүл дээр хэвлэгдээд бий болсон мэдээллүүдийг хүн олж үзэх эрхтэй. Тэр эрхээ эдлэхт нь номын сангууд туслах ёстой үүргээ өнөөдөр гаргаж ирээ. Мэдээлэл олж авахсан даанч төлбөртэй, даанч номын санд нь тэр мэдээлэл байдгүй. Би одоо хаанаас мэдээлэл олж авах мэддэггүй гэж боддог иргэн алхаж явж байгаа бол тэр хүн туслах ямар л боломж байна? Энэ болгоныг бүгдээрээ гаргацгаая. Монгол улсын иргэн бүр ямар нэг байдлаар татвар төлж байгаа тул иргэн бүр адил тэгш нөхцлөөр цаасан болон цахим хэвлэл авах боломжийг Монгол улсын Сум аймаг, Дүүрэг, хотын нийтийн номын сангууд бүрдүүлж ажиллах хэрэгтэй байна. Юуны өмнө бүртгэлийн хурамчийг тэг болгож, харин дараа нь орон нутгийн бүс нутгийн хэмжээнд гэр бүлийн гишүүн бүрийн мэдээллийг эрэлт хэрэгцээг судлан тэрхүү хэрэгцээнд тулгуурсан мэдээллээр хангах үйлчилгээнүүдийг бий болгоход анхаарлаа хандуулж ажиллах. Нийтийн номын сангууд улс орон даяар нэг гижил үйл ажиллагааг өрнүүлэн явуулахд хувь нэмрээ оруулах гих зэрэг 7 асуудлыг уриалгахтаа тусгсан байна. Тэрээр энэхүү уриалгаа блог, Facebook, Twitter гих зэрэг олон нийтийн интернет хуудасаар энэ 7 өдөр эхлэн хүргэж эхэлсэн бөгөөд үзэгч та хэрвээ энэхүү уриалгыг дэмжиж байгаа бол лайк дарах буюу сэтгэлдээ үлдээгээрэй.